Зефаня 1-р бүлэг. Юудагийн хаан Амоны хүү Йосиягийн өдрүүдэд Хизекиягийн хүү Амариягийн хүү Гедалиягийн хүү Кушин хүүгүн болох Зефаняд ирсэн эзний үг. Би газрын гадаргуунаас бүх зүйлийг бүрэн арчих болно гэж эзэн тунхаглаж байна. Би хүн ба амтныг бүрэн арчих болно. Би тэнгэрийн шувуудыг, далайн загаснуудыг, балгаснуудыг хилэн сэтний хамт бүрэн арчих болно. Би газрын гадаргуугаас хүнийг таслах болно гэж эзэн тунхаглаж байна. Тиймээс би өөрийн мутрыг Юдагийн эсрэг болон Ерүсэлимийн бүх оршин суугчдын эсрэг сунгана. Би Баалын үлдэгдлийг мөн шүтээний дахилч нарын нэрсийг дахилч нартай хамт энэ газраас таслах болно. Байшингийн дээвэр дээр тэнгэрийн эрх системи хийдэг Дошон бүхий эзэнд тангаргалдаг боловч Мелкомор тангаргалдаг. Эзнийг дагахаас эргэн болсон эзнийг хайгаагүй эсвэл түүнээс асуугаагүй хүмүүсийг би таслах болно. Эзэн бурхны өмнө чимээгүй бай. Учир нь эзний өдөр ойрхон байна. Учир нь эзэн тахилыг бэлтгсэн тэр өөрийн зочдоон ариусгасан. Дараа нь эзний тахилын өдөр ирэхэд би хааны хөвгүүд болох жонгуудыг ба өөрсдийг харин хувцсаар хувцалсан бүх хүмүүсийг шийтгэх болно. Сүмэн босгон дээр дэвсдэг бүх хүмүүсийг болон эзний хэнгэрийг хүчирхийлэл худал хуурмгаар дүүргэдэг хүмүүсийг би тэр өдөр шийтгэх болно. Эзэн тунхаглаж байна. Тэр өдөр загасны дааман хаалганаас хашгирхдуу, хоёр дугаар дүүргээс гашуудл толгодоос чанга нижгэнэн сонсогдох болно. Худалдааны дүүрэгт оршин суугчдаа гашуудагтун учир нь Кананы бүх хүмүүс чимээгүй болгогдно. Мөнгийг хэмждэг бүх хүн таслагдах болно. Тэр захад би дэлгүүрүүдтэйгээр Ерүсэлимийг нэгжин сүнсээр зогсон хүмүүсийг шийтгэх болно. Тэд өөрсдийнхөө зүрхэнд эзэн сайнэгч мөөгч хийхгүй гэдэг. Цаашлбал тэдний баялаг нь олзволж тэдний байшингууд эзгүйрнэ. Тийм ээ, тэд байшингуудыг барих боловч тэндэн амьдрахгүй. Усан үзмийн талбай байгуулах боловч дарснаасаа уухгүй. Эзний агуу өдөр ойрхон байна. Ойрхон бөгөөд маш хурдан ирж байна. Эзний өдөр сонс. Тэнд дайчин зүрхэрэн уйлж байна. Тэр өдөр бол хилэнгийн өдөр, бэрхшээл зовлонгийн өдөр, эвдрэл эцгүйрлийн өдөр, хар түнэр харанхуйн өдөр, үүлс өтгөн харанхуйн өдөр. Бүрээ дайтах ухааны өдөр юм. Энэнд бэхлэгдсэн хотуудын эсрэг, өндөр болонд цамхуудын эсрэг өдөр юм. Би хүмүүст зовлон авчирна. Ингэснээр тэд сохор хүн шиг алхах болно. Учир нь тэд эзний эсрэг нүгэл үйлдэжээ. Тэдний цусан шороо мэт, махан бий нь баас мэт асгагдах болно. Эзний хилэнгийн өдөр тэдний мөнгөнч алтандч тэднийг чөлөөлөх боломжгүй болно. Түүний хардлтын галд бүх дэлхий цөлмөгдөх болно. Учир нь дэлхийн бүх оршин суугчдын бүрэн төгсгөлийг, үнэхээр сүрдмээр төгсгөлийг тэр хийх болно. Зефаня 2-р бүлэг. Ичгүүргүй үндэстэн хамтдаа цугларцгаа. Тийм ээ, цуглар. Зарилг нь хэрэгчхээс өмнө өдөр нь будааны хальс мэт хийсэн өнгөрч байна. Эзний шатаж буй уур чам дээр ирэхээс өмнө, эзний хилэнгийн өдөр чам дээр ирэхээс өмнө цуглар. Дэлхийн бүхэл даруй хүмүүсээ та нар эзнийг хай. Түүний захирамжийг тээж ирсэн хүмүүсээ зөв шударгыг хай. Зөв байдлыг хай. Магадгүй эзний уурын өдөр та нар нуугдсан байх болно. Учир нь газ хаягдаж, Ашкелон эзгүйрч, Аштод үд дунд хөөгдөж, Экрон үндсээрэн суглагдана. Далайн эргийн оршин суугчид Херетчүүдийн үндэстэнд гаслантая. Филисчүүдийн нутаг Канана. Эзний үг чиний эсрэг байна. Би чамайг устгаж, тэнд ямарч оршин суугчгүй болгоно. Тиймээс далайн эрг нь хончдод зориулж, агуйтай, хонин сүрэгт зориулж, хороотой бэлчээрүүд болно. Эрг нь Юдагийн гэрийн үлдэгстэд зориулагдана. Тэд тэнд бэлчих болно. Үдш тэд Ашкелоны гэрүүдэд хэвтэн. Учир нь тэдний бурхан эзэн тэднийг халамжилж, тэдний амжилтыг сэргэн. Би Моабийн илгэллийг, Амоны хөвгүүдийн доромжиллыг сонслоо. Үүгээрээ тэд миний ард түмнийг илгэдэж нутаг дэвсгэргийн эсрэг ихэмсэг болсон. Израилийн бурхан түмэн цэргийн эзэн тунхаглаж байна. Тиймээс би өөрийн амьд буйгаар тангаргалая. Моаб нь үнэхээр Содом шиг, Амоны хөвгүүд нь Гомара шиг болно. Халгай болон давсан нүхэнд эзлэгдсэн газар дуусшгүй эзгүйрэл болно. Миний ард түмний үлдэгдэл нь тэднийг дээрэмдэж, миний үндэстний үлдэгсэд нь тэднийг өвлөх болно.
тэд элэглэж, түмэн цэргийн эзний ард түмний эсэрэг ихэмсэг болсон учраас бардам зангийнхан хариуд тэд үүнийг авах болно. Эзэн тэдэнд аимчгтай байх болно. Учир нь тэр дэлхийн бүх бурхдыг туран, далайн бүх иргэд хүндэснүүд өөрсдийнхэн газраас эзэнд бүхийг болно. Этиопчууда, та нар мөн миний элдэн далагдана. Тэр өөрийн мутрыг умардын эсрэг сунган, Ассирийг устгаж Ниневег эзгэрүүлэн цөл мэт хатаана. Ниневегийн төвд хонин сүргүүд төрөл бүрийн аратнууд хэвтэн хотын шувуу зараа хоёулан багнуудынх нь орой дээр хоноглоно. Шувууд цонхон дээр дуулна, эзгэрлэн босхон дээр байна, учир нь тэр хуш модон туургийг нүцгэлсэн. Энэ бол аюулгүй өршдөг баяр хөөртэй хот юм, тэр зүрхэндээ би байна, миний дэргэд өөр хинч байхгүй гэдэг. Тэр яаж эзгүүрэн аратнуудын амардаг газар болсон юм бол төвгээр өнгөрөх хүмбэр эсгэрэн гараараан зэв үүцэн даллах болно. Зефания 3 дугаар бүлэг. Тэршлүү бузартсан хэрцгий хот гаслан таяа. Тэр ямар ч дуу хоолойг дагаагүй, ямар ч зааврыг хүлээн аваагүй, тэр эзэнд итгээгүй, өөрийнхөө бурханд ойртойгүй. Хотын доторх жонгонууд нь архирах жарслангууд, шүүгчд нь үд шин чоннууд юм. Тэд өглөө юуч үлдээдэггүй. Иш үзүүлэгчд нь бодлоггүй, ур бүч хүмүүс бөгөөд тахилч нар нь ариун газрыг бузарлжээ. Тэд хуйлыг завхруулжээ. Хотын дотор эзэн зөв шударга юм. Тэр шударга бус зүйлийг хийхгүй. Өглөө бүр тэр өөрийн шударга ёсыг гэрэл давчирдаг. Тэд ундаггүй. Харин шударга бус нь ичгүүрийг мэддэггүй. Би үндэснүүдийг таслав. Тэдний буланд цамхгууд балгас болжээ. Би тэдний гудамжуудыг эзгүйрүүлсэн бөгөөд хинч зүгээр өнгөрөхгүй. Тэдний хотууд нь хөнгүй, оршин суугчгүй хоосон хаягдажээ. Үнэхээр чи намайг хүндэтгэж, зааврыг хүлээн авах болно гэж би айлдсан. Тэгвэл түүний талаарх миний товлсон бүхний дагуу түүний амьдрах газар нь таслагдахгүй байх болно. Гэвч тэд өөрсдийн бүх үйлдлийг завхруулахыг хүссэн. Тиймээс би олзонд босож ирэх өдөр намайг хүлээ гэж эзэн тунхаглаж байна. Үнэхээр үндэснүүдийг цуглуулж хаанчлалуудыг чуулуулж миний шатаж буй бүх уурыг миний зөвүүцлийг тэдэн дээр асгах нь миний шийдвэр юм. Учир нь бүх дэлхий миний зүтгэлийн галаар цөлмөгдөх болно. Дараа нь би бүх ард түмнүүдэд ариусгагдсан уруулыг өгнө. Тэгснээр тэд бүгд мөр зэрэгцэн түүнд үйлчлэхээр эзний нэрийг дуудах юм. Надад мөргөгчд миний тараасан хүмүүс Этиопийн голуудын чандаас миний өргөлийг авчрах болно. Миний эсрэг тэрсэлсэн та нарын бүх үйлдэлээс болж ямар ч ичгүүрийг тэр өдөр та нар мэдрэхгүй байх болно. Учир нь би та нарын дундаас бардам хөөрэх хүмүүсийг чинь зайлуулахад та нар миний ариун уулан дээр дахин хизээс ихэмсэг байхгүй. Гэвч би та нарын дунд даруу болон дорд хүмүүсийг үлдээж тэд эзний нэрд хоргодох болно. Израилийн үлдэгдэл ямар ч бурууг үйлдэхгүй, ёр худал ярихгүй. Тэдний аманд мэхлэгч хэл олдохгүй, учир нь тэднийг чичрүүлэх хинч байхгүй бөгөөд тэд хооллож хэвтэх болно. Сионы охиноо, баяр хөөртэйгээр хашгир, Израиля уухай хадаа. Ерүсэлимийн охиноо, баясан бүх зүрхээрээ баярл. Эзэн чиний шийтгэлүүдийг зайлуулжээ. Тэр дайснуудыг чинь зайлуулсан. Израилийн хан эзэн та нарын дунд байна. Чи цайшид өвчнөөс айхгүй. Тэр өдөр Ерүсэлимд хандан Сионо, Буэ, гараа бүү унжуул. Чиний бурхан эзэн аврагч дайчин та нарын дунд байна. Тэр та нарын дээр баясал хөөртэйгээр баярлна. Тэр өөрийн хайр дотроо чимээгүй байна. Тэр та нарын дээр баярын уухайгаар баясах болно. Товлсон найр наадмуудын талар гашууд гэсдгийг би цуглуулах болно. Тэд чамаас ирсэн Сионо. Цөллгийн зэмлэл нь тэдний дээрх ачаа юм. Арагтун, би тэр цагт та нарын бүх дарлагч нартай тооцоо хийх гэж байна. Би доглон аварч, хөгдөгсдийг цуглуулж, бүх дэлхийд тэдний ичгүүрийг магтаал болон яруу алдраар солино. Тэр цагт буюу би та нарыг хамтдан цуглуулах цагт би та нарыг оруулна. Үнэхээр би дэлхийн бүх ард түмнүүдийн дунд та нарт яруу алдар болон магтаалыг өгнө. Тэр үед би та нарын нүдний өмнө амжилтыг чинь сэргээх болно гэж эзэн айлдж байна.